자 인착 에페스 조르가 도가르 부데 니게 세 두루 부르테 함테 소스트가 빛 엄은 누후르 히넨 하리차니 도와 함테 소르스 메가 인착아라 담조라 에직 에흐바 후후딘 하리차니 도와 함테 소스트가 비 에페스 노모르 담조라 함테 소스트가 엘치 파울딘 사히아누 유린 앙은이 헤스기 데레 이티엘린 운드승 자르치민 도와 이게 다락인 헤스기 데레 엠들다 헤르킹 헤르주우디 도와 бичсэн байгаагээд сурсан байгаа. Эфес номчгийн ялгаагүй түрүүдэд бид нигүслэрээ аврагдсан, нигүслэрээ бурхааны өв чалан амжлаг гэж болсон. Мөн нигүслэрээ чөмөрө бид Христийн чуулган, Есүс Христийн бие болсон гэж хамт сурсан байгаа. Есүс Христийн чуулган бурхааны өв чалан амжлаг гэж болсон бид гэрлийн хүүхэд болсон бид хэрхэн эмдэр хэрэгтэй вэ? Нүхүрийн хинэрийн харилцаа ямар хүү бэ хэрэгтэй вэ? Эхнэрүүдэн нүхрүүдээ захирагдаг хэрэгтэйгээ сурсан. Мөн нүхрүүдэн эхнэрийг хайрлаа хэрэгтэй. Өөрн биеийг хайрцаа шигэ Христ чуулганыг хайрцсан шигэ хайрлаа хэрэгтэйгээ сурсан байгаа. Бид үүнийг сураад эмдэрдээ чүп хэрэгжүүлэх хэрэгтэй. Юу энэ үгийг өөрөө хэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ үгийг хэрэглээд бусдыг сүүмжилэх буруудгаж болохгүй. Энэ үг ингэж бичгдсэн харин ээ чи яагаад тэгэж үйлдэж байгаа юм бэ? Хэлж болохгүй юм аа. Энэ үгийг зөвхөн өөрийн үйлс, өөрийн хандлаг, өөрийн хийж байгаа зүйл руу хандах хэрэгтэй. Өөрөө хийж байгаа зүйлийг шалгаж үзэх хэрэгтэй юм аа. За өнөөдөр хүүхэд эцэг эхэд захирагдах хэрэгтэй. Хүүхдүүдээ эзэн дотор эцэг эхээ дах эцэг эхээ хүндэл гэж хэлсэн байгаа. Эцэг эхээ дах эцэг эхээ хүндэл. Хүндлэх гэсэн үг нь зөвхөн хэл яриагаар биш хандлаг, сэтгэл, мөн үйлс бүх зүйлийг хамруулж байгаа зүйл шүү дээ. Үг яриагаар за гэд дагацаагаа юм шиг ярьж байгаа нь хандлаг буюу үйлс маань буруу биш юм бол тэр нь эцэг эхээ хүндлэх зүйл биш гэсэн үг юм. Тэгээд эцэг эх нь бурханаас ирсэн эрх мэдэл шүү дээ. Эцэг эх нь бурхан зөвшөөрсөн эрх мэдэл юм. Хүүхдүүд нь эцэг эхээрээ дамжуулаад энэ ертөнцид мэндэлсэн байгаа. Тийм болохоор бид эцэг эхээ хүндлэх хэрэгтэй. Эцэг эхээ дагах хэрэгтэй. Түүний эрх мэдлийг зөвшөөрөх хэрэгтэй. Эрх мэдэл гэсэн үг нь гэрэг хэлээрээ дөр суугаад сонсох гэсэн үг юм. Юу нэг эцэг эхийн хэлж байгаа үгийг бид сайн сонсох хэрэгтэй. Эцэг эхэнд хүндлэх түүний үгэнд орох зүйлийг бид багасаа гэр бүл дотор сурах хэрэгтэй. Гэр бүл дотор сурч чадахгүй юм бол би тун болоод туулган эсвэл нийгэм рүү яваад эрх мэдлийн имижэж гэдүүн дуугартай имдэж чадахгүй. Тийм болохоор багасаа гэр бүл дотор эцэг эхээ хүндлэх, эцэг эхээ дагах зүйлийг бид сайн сурах хэрэгтэй юм. Бурхан ямархуу хүнийг хэрэгжүүлж байгаа билээ? Дуулгавартай хүнийг хэрэгждэг. Тийм болохоор бид дуулгавартай биш хэрэгтэй. Эцэг эхээ хүндлэх хэрэгтэй буюу түүний өгөнд орох хэрэгтэй. Өнөөдөр бие бол овшин бол эзэн дотор эцэг эхээ даг, эцэг эхээ хүндэл гэж хэлсэн байна. Бид ерөнхийдөө эцэг эхээ хүндлэх хэрэгтэй, дагах хэрэгтэй харин эцэг эхч гэсэн гэмтэй хүмүүс хэрвээ эцэг эх бурханы тушаалыг, бурханы үгийг, бурханы хувийг, бурханы имиж шижигийг мэдгүй байгаа тохиолдолд хүүхдүүд буруугаараа заах боломжтой, буруугаараа ирэх боломжтой. Тийм учраас бид ерөнхийдөө эцэг эхээ хүндлэх хэрэгтэй, эцэг эхээ дагах хэрэгтэй, түүний үгэнд орох хэрэгтэй харин эцэг дотор дагаа хэрэгтэй юм. Бид хүүхэд байхдаа бид нар чи юуж мэдгүй шүү дээ. Чи бурууга ялгаж чаддахгүй болохоор эцэг эхээ дагах хэрэгтэй. Эцэг эх хүндлэх хэрэгтэй. Харин цаг хугацаа өнгөрөөд эзний үгийг сонсоод, сэмэдэ сонсоод, бурхантай танилцаад, эзний үгээр дамжуулаад чи буруу ялгаж чадах юм бол түүнээс хойш бид эцэг дотор эцэг эхээ дагах хэрэгтэй. Эцэг дотор эзний үгийн дотор эцэг эхээ хүндлэх хэрэгтэй.
Жишээ хэм бол бидний эцэг эх бидний руу хэлдэг. Чи цуглаан руу битгий яв гэж хэлдэг. За, цуглаан руу явх нь зүв байна уу, буруу байна уу? Мэдээж цуглаанд явх хэрэгтэй. Цуглаан руу явх хэрэгтэй. Харин эцэг эх бидний чи цуглаан руу битгий яв гэж хэлсэн байгаа. Тэр үед бид хэрхэн хандах хэрэгтэй юм бэ? За, түрүүлээ эцэг эх надад бидэнд яагаад ингэж хэлсэн бэ гэж бид асуулт тавих хэрэгтэй. Тэр зөв хариултыг олох юм бол бидний хандлага, бидний хариулт чи өөр болох. Бид чуулаанд явж байгаа харин бидний амьдралын хувьд ямар ч өөрчлөлт байхгүй. Тэгэх юм бол эцэг эх бидэнд тэгэж ирэх боломжтой шүү дээ. Чи чуулаанд яваад ямар нэгэн өөрчлөлт байхгүй. Сэн сурах чи үгүй. Тийм юм чи чуулаан руу битгий яваарай гэж хэлж байгаа үед бид яах хэрэгтэй вэ? Өөрийн амьдралыг өөрчлөхийн тулд хийцэх хэрэгтэй. Бурханыг дурамжлах болохгүй. Илүү сайн сураад, илүү эзнийг алдаршуулад хий ажлаа сайн хийгээд өөрчлөгдөх хэрэгтэй. Өөрчлөгдөх юм бол эцэг эх нь оо чуулаан руу явах юм бол сайн байна гэд явуулж байгаа шүү дээ. Эсвэл бүх талдараа би сайн хийдэг өөрчлөгдсөн харин эцэг эх морийн сүнсний багаж болоод над руу сүнсний дайралт хийх юм бол бид бурханы хүсэл дотор эзэн дотор марихуанаараа хийдэх хэрэгтэй шүү дээ. Ойлгож байна. Ерөнхийдөө бид эцэг эхээ хүндэтлэх хэрэгтэй, эцэг эхээ дагах хэрэгтэй. Гэхдээ эзэн дотор эзэн хүслийн дагуу бид эцэг эхээ дагах хэрэгтэй. Өөрийн гэрчлэлийг таны чуулдэ. Би багасаа итгэгч байсан. Миний аав ээж итгэгч байсан. Тийм болохоор чуулхан руу битгий яварэ гэд эцэг их над хилээгүй шүү дээ. Гэхдээ би тун болоод бурханы альсны хараг олоод бурханы хүсэлтийн дагуу би илгэхдээ илгэлт эзэн болоод би үйлчлэе гэд шийдсэн байгаа. Би багийн хамгийн том эрэгтэй хүүхэд байхгүй. Тийм болохоор юуний багийн хамгийн том эрэгтэй хүүхэд нь эцэг ихэ тэцэх хэрэгтэй. Гэхдээ эзэн надад дуудлага өгсөн болохоро би эцэг ихэд тэжээж чадахгүй. Би эргэхдээ би явнаа гэд шийдсэн. Түүнийг эцэг их хуваалцсан байна. Тэр үед миний аав ээж нь бидгий яваарэ гэж хэлсэн. Солонгост чи үйлчэж болоо шүү дээ гэж хэлсэн. Харин эцэг дотор эцэг ихэ дагаж эцэг ихэ хүндэлсэн. Юу гэсэн үү? Би бурханы үгэнд дагу шийдсэн. Эцэг ихэн үгэнд би ороогүй. Бурханы үгэнд орсон. Эцэг ихэд дахин дахин ятгаж намайг өөлгөлж өгөөрэй. Аваа ээжээ би Монгол руу яваад ирнэ гэж хэлсэн. Дараа би ихэнхдээ болоод миний хатам аав миний хатам ээжтэй болсон байдгийг. Миний хатам аав нь одоо хүрч идэг гэж биш байгаа. Би Монгол руу явах гэж хэлсэн чинь Монгол руу явах яах юм бэ? Америк ч юм уу, Европ ч юм уу, идүү сайхан хүчтэй баян улс руу явахгүй яасан бэ гэж хэлсэн. Тэр үед явахчсан би Америкнаараа ятгасан. Яс яваад ирнэ гэж хэлсэн. Тэгээд дараа амартын жил ч юм уу. Тэгээд түр зуур солонгодоо чим бол миний аав нь дахин дахин хийдэг. Чи одоо мөнгийг ураад үгүй. Харин курмын хөөдөд байна. Чи юу хийж байгаа юм бэ гэж загнадаг. Гэхдээ эзэн гаимшигтай ажил хийсэн байгаа. Миний курмын хөөдүүдийг эзэн өөрөө тэжээсэн хэн сургуульд оруулсан боловсрол эзэмших боломжийг өгсөн. Тэгээд бүгдээ сайн сайн төгсөөд одоо амжилтанд хүрч байгаа байхгүй. Бурханы хувьд чи хүмүүсийн хувьд чи. Тэгсэн юм чи миний хатам аав чи одоо юу ч ярьж чадахгүй. Одоо намайг их хүндэлдэг болсон. Би аав дочод миний аав өвчтэй байгаа юм чи хара тавын залбих юм бол миний аав ээдэг ирсэн. Тэгээд миний аав нь аажмаажмаараа бурханаас эмээ хүй дэгэн болсон байгаа. Одоо бид амралтын сар болоод одоо сулганаст байна. Тэгээд хаяа хаяа миний аав дочод тэгээд залбирх юм бол миний аав нь маш дуртайгаараа тэр залбирлыг хүлээн авдаг. Энэ бүх зүйл маань эзэн хийсэн зүйл шүү дээ. Тийм болохоор бид эцэг ихэ дагах хэрэгтэй, эцэг ихэ хүндлэх хэрэгтэй. Гэхдээ эзэн дотор эзний хүслийн дагуу эзэн бидэнд өгч байгаа марихуанараа эцэг ихэ дагаж, эцэг ихэ хүндлэх хэрэгтэй. За,
Дараа чамд сайн болгох болно гэж хэлсэн. Эцэг эхээ хүндлэх юм бол, эцэг эхээ дагах юм бол сайн болгох болно. Чиний ажил сайн болгох болно. Мөн чи дэлхий дээр урд наслах болно гэж хэлсэн. Энийн анхны тушаал гэж хэлсэн байна. Энэ үгийг дагах юм бол, эцэг эхээ дагаж, эцэг эхээ хүндлэх юм бол эцэг бидэнд ямар нэгэн шагналыг өгсөн. Ямар нэгэн амлалтыг өгсөн. Тэр нь юу гэхээр нэгдүгürt нь чиний ажил сайн болох болно. Чи сайн болох болно гэж хэлсэн. Хоёрдугаард нь чи тэлхийн дээр урд наслах болно гэж. Эцэг эхийн хүндлэх юм бол эзэн бурхан бидэнд энэ хоёр амлалт буюу ерөөлийг шагналыг өгсөн байна. Яг чухал учраас. Тийм болохоор энэ нь анхны тушаал гэж хэлсэн. Энэ тушаал гэх юм бол Мосегийн 10 хууль буюу тушаал байгаахгүй. Нэгдүгээр тушаалаас дөрөвдүгээр тушаал маань бурхантай холбоотой зүйл. Бурханы хүндэл. Харин 5-р тушаалаас 10-р тушаал хүртэл хүмүүстэй хандах зүйл. Тэгээд хүмүүсээр хандах тушаалуудын анхны тушаал маань юу вэ гэхээр эцэгхээ хүндэл гэсэн тушаал байна. Тийм учраас эцэгхээ хүндлэх зүйл маань анхны тушаал гэсэн үг юм. За хэрдэг хүмүүсийн эцэгхээ хүндлэх болтуг. Эзэн дотор хүндэлж, хайрлан дагах болтуг. Түүний эрх мэдлийг шөвшөөрөх болтуг. Зөвхөн хэл яриа гарч шиг хандлага, мөн яриа, үйлс бүгд талаараа эцэгхээ хүндлэх болтуг. Эцэгх рүү уурлаагүй ч гэсэн зэрэнд хөмсг жангатаад буруу хандлагаар хандцагаа тойрт байдаг. Мэдээж эхээр өөрөлдж болохгүй мөн хандлагч нүүр цараа хийж чүп хандах хэрэгтэй юм. Энийн чүп хандлах гэж шүү дээ. Дараа төрөвдгийн шил дээрээ эх хэрхэн хүүдүүд рүү үйлдэх хэрэгтэй вэ гэж хэлсэн байгаа. Эчгүүдээ та нар хүүдүүдээ бүх өөрлүүд харин тэрийг эзэн дэг зураг болон сургамж дотор хүмүүжүүл гэж хэлсэн байна. За. Хүүдүүдээ бүх өөрлөл гэж хэлсэн байна. Эцэг эх гэсэн хүүдүүдийг хүндлэх хэрэгтэй гэсэн. Халамжлахдаа, сургамжлахдаа уурлаа, дураараа халамжилж болохгүй. Хүндэлт гэсэн сэтгэлээрээ хандах хэрэгтэй гэсэн. Миний хүүхэд харин хүндлэх хэрэгтэй гэсэн. Хамаагүй өөрлөж болохгүй. Мөн хүүдүүдээ өөрлөгүүлж болохгүй гэж хэлсэн байна. Юрийн хүүхэд эцэг эхээсээ их гомдол шаарх авдаг. Яг тэгж аав гэхэд буруу хайраас болоод тэгдэг. Эцэг эхийн хүүдүүд хайр цаг харна. Буруу хайраараа, ялзарсан хайраараа хайр цаг учраас тийм болдог. Жишээ нь бол эцэг эх нь өөрийн шунаалтын дагуу хүүдүүдийг хайрдаг. Бурханы хайраараа, Бурханы аргаараа хайрлах хэрэгтэй. Харин Бурханы хайраараа, Бурханы аргаараа хайрхгүй, өөрийн аргаараа, өөрийн ертөнцийн шунаалтаараа хүүдүүдийг хайрцаг учраас юм. Тэгээд тэр ертөнцийн хандлагаараа, үжил бодлороо халамжилдаг, тэзээдэг, жирэмдээ дарддаг. Жишээ нь чи сураар. Үнэн дэх хүүхдүүдийн төлөө сураар гэж хэл заяа мөн эсвэл өөрийн төлөө сураар гэж хэл заяа мөн. Сэн бодож үжих хэрэгтэй. Мэдээж хүүхдүүдийн төлөө хэл заяа гарна. Дотор өөрийн шунал хамт байгаахгүй. Чи сэн сураад сэн хүн болоорой гэх юм бол би ч гэсэн алдар матарах боломжтой гэсэн ямар нэгэн буруу зүйл хийх боломжтой шүү дээ. За чи энэ сургууль руу яваарай. Тэр ажлыг хийгээрэй гэх мэт. Энийг хий, тэрийг хийгээ. Мөн ийм үгийг хэлэхдээ хүүдүүдийн хүн төрөхтний мөн чанарыг үл тоомсорлох үеж байдаг. Тийм юм чинь хүүдүүд маань их гомдол авдаг. Уурдаг. Тэгээд хүүдүүд маань ингэж хэлдэг. Би дараа том болох юм байна. Би том болох юм бол би арга хэмжээ авах шүү гэдэг хэлдэг. Тэгээд хүүхэд том болсны дараа яадаг вүлээ? Эцэг их хүндэлдэггүй. Эцэг их руу даярддаг. Эсвэл эцэг ихээс холддог. Тийм болохоор бид хүүдүүдийг
Бурганы хүүхэд шиг хандах хэрэгтэй. Эзэн төрөл өөрөө надад өгсөн Бурганы хүүхэд. Библийн энэ хүүхдүүдийг төр зур халамжилдаг хүн байна. Гэсэн тийм ойлголт байх хэрэгтэй. Тэгээд хүүхдүүдийг хүндлэх хэрэгтэй. Энэ ч гэсэн хүн юм аа. Хүн төрхтөн. Хүн төрхтний эрхэн мэдлэлтэй, шинж чанартай, мөн чанартай, Бурханы мөн чанартай, Бурханы хүүхэд юм аа хэмээн хүүхдүүдийг хүндлэх хэрэгтэй. Хүүхдүүд төр хандахдаа мөн ёс заншлын дагуу хүндэх хэрэгтэй гэсэн. Тэгэхгүй бол хүүхдүүд маань гэрээсээ холдох болно. Яг нэг бол гадаа сургууль дээрээ, чуглаан дээрээ ер нь хүлэн чөвшөөрөгдөн. Хүмүүс миний хүүхдүүд төр хандан "Оо чи сайн байна" гэд магтдаг, урам өгдөг. Тэгээд өсөж байгаахгүй. Гэхдээ гэрд ирэх юм бол аав ээж нь жоохон хүүд чиг ханддаг. Ажил дээрээ дарга байна. Харин ээ гэрд ирэх юм бол аав ээж маань жоохон хүүдүүд шиг ирдэг, ханддаг, мөн жимэлдэг, чагнадаг. Тэгэх юм бол тэр хүүхд маань гэртээ ирэх дуртай байна. Үгүй ээ, дургүй шүү дээ. Тийм болохоор эцэг болсон бид хүүдүүд хамаагүй өвлөж болохгүй. Ингэрэ тэгэрэ, ингэрэ тэгэрэ гэж хэлэх болохгүй. Эзэнд даадаг хэрэгтэй, мөн зээ барих хэрэгтэй юм. Хүүхдүүд итгэх хэрэгтэй. Хүүхэд өөрө шийдэх боломж өгөх хэрэгтэй, өөрө үйлдэх боломж өгөх хэрэгтэй. Би шууд ярмаар байсан гэж байна. Тэлсэх хэрэгтэй, төвчээрд байх хэрэгтэй. Чам хүлээгээд бүр буруу замаар явах юм бол за хүүхдүүд юм бишээ гэд ингээд замаа чирүүлэх хэрэгтэй байхгүй юу? За бидний хүүхдүүдийг хүндлэх хэрэгтэй. Хүүхдүүдээ бүү ууралуулах хэрэгтэй. Эцний дэг зурам болон сургамт дотор хүмүүжүүлэх хэрэгтэй. Өөрийн дэг зурамаар биш. Эцэг Бурханы дэг зурам болон сургамт дотор хүмүүжүүлэх хэрэгтэй ч байдаг. Хүүхдүүдийг өөрийн эрэмшил гэж бодож болохгүй. Мөн эцгүүрийг тэнд өгч болохгүй. Өөрөө уурд байгаа гэж өөрийн уурыг хамаагүй хүүхдүүд рүү асгаж болохгүй. Ажил дээр ямар нэгэн хэцүү харьцаагаас болоод асуудалаас болоод уурд байгаа. Тэг хэрэгтэй ирээд тэр уур хэвлийн ихнэр болон хүүхдүүд асгадаг, эцэг байдаг. Эсвэл ихнэрч байдаг, ээжэж байдаг. Ийм байж болохгүй. Хүүхдүүд хамаагүй жодж болохгүй, дарж болохгүй. Эзний тэг зурам болон сургам зүтрэ хүмүүжлэх болдог. Ялангуяа хүүхдэд сайн зуршлыг өсгөж өгөх хэрэгтэй. Сургаж өгөх хэрэгтэй. Жишээ нь бол өтөр бүр эзний үгийг хамт судлах. Хамт эзнээс сонсох. Гэр бүлэрийн хүндийг л магтаалах өргөдөг. Хамт чалбарж харилцааг авдаг. Ийм амьдралыг жишээ харуулах хэрэгтэй. Тэгээ хүүхэд чигсэв түүний дагаадсын зуршилтэй болох юм тул туслах хэрэгтэй. За хайрдаг хүмүүсээ өнөөдөр эцэг их ба хүүхэдэнд халдзаа ямар бий хэрэгтэй вэ? Эцэг их хүүхдүүд хэрхэн хандах хэрэгтэй, хэрхэн хүмүүжүүлэх хэрэгтэй тухай сурсан байна. Хүүхдүүд хүндлэх хэрэгтэй, хүүхдүүдтэй бүү ууралуулах хэрэгтэй, бүү уурдуулах хэрэгтэй, эзний дэг зурам болон сургам дотор хүмүүжүүлэх хэрэгтэй. Мөн хүүхдүүд нь яг хэрэгтэй эцэг дотор, эцний хүсэл бүх дотор эцгийнхээ хүндлэх хэрэгтэй, эцгийнхээ дагах хэрэгтэй. Энэ гайхамшигт юм жижиг та болон таны эцэг их, мөн та болон таны хүүхэд хоорондоо байх болтугай Иесус нэрдээ ивэж байна.